Үйлдэлээ хар. Таны зуршил болон хэвшдэг зуршлаа Таны зан чанарыг бий болгодог. Зан чанар таны хувь тавиланг бүтээдэг. Хүүхэд залуучуудын редакц Тэнхлэг хөтөлбөр. Өрхийн санхүүгийн зорилгодоо хүрэхийн тулд та яг одооноос төлөвлөж түүнээ байнга мөрдөрэй. Мөнгөний мод зорилтод суурь нэвтрүүлэг. За Монголын радио хүлээвэн сонсч байгаа эрхэм сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За гэр бүлийн санхүүгийн боловсрол зориулсан мөнгөний мод нэвтрүүлгийн ээлж нэгэн шинэхэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За Монголын радиог та бүхэн Улаанбаатар хотод FM 106 хөдөө орон нутагт өргөн төлгөөнөөр 21 аймгийн төвд 105.5 богино төлгөөний үйлдвэрлэлээр хүлээвэн сонсох боломжтой. За гэр бүлийн санхүүгийн боловсрол зориулсан мөнгөний мод нэвтрүүлэг өнөөдөр орон сууцны даатгал сэдвээр сонсогч та бүхэнд нэвтрүүлгийг бэлтгэн хүргэнэ. За нэвтрүүлгийн студид Улаанбаатар хотын даатгал компани даатгал хариуцсан захирал Мөнх Базар хүрэлцэн ирсэн байгааг та бүхэндээ дуулгая. За нийт сонсогчдийнхөө өмнөөс энэ өдрийн мэндийг хүргэе Мөнх Базараа. За баярлалаа. Намайг энэ нэвтрүүлэгт орж оруулсан та бүхэнд бас баярлж байна. Тэгээд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За жоохон микрофон руу ойртож ярьж байгаа. За орон сууцны даатгал гэхээр манай иргэдийн тухайд ер нь бол шинээр байр худалдаж авж байгаа үед л орон сууцны даатгал хийгддэг. Гэхдээ сар болгон хэрхэн яаж төлдөг тухай бас ойлголтууд зарим нь дутмаг байдаг. Тэгэхээр шинээр байр худалдаж авж байгаа хүмүүс л орон сууцны даатгал хийдэг гэдэг ойлголтыг ойлгож болох уу? Орон сууцны даатгал жоохон хэрхэн яаж явагддсан бэ гэдгийг тайлбарлахгүй юу? За шинээр байр худалдан авж байгаа хүмүүс даатгалд хамрагддаг гэсэн ойлголт манайхан түгээмэл байдаг. Энэ бол тухайн тэр шинээр худалдаж авж байгаа байраа барьцаа хөрөнгөө тухайн банк болон худалдаж авж байгаа худалдагч хоёрын хинийхэнч өмч биш хэлбэрээр олон жилийн хугацаанд төлөх нөхцөлтэйгээр явагдаж байгаа. Энэ хугацаанд тухайн таны байр, орон сууц маань газар хөдлөлт юм уу томоохон хэмжээний эрсдэлд орсон тохиолдолд даатгал нь таны орон сууцыг эрслээс хамгаалаад нөхөн төлбөрийг гаргаж өгөх. Тийм учраас энэ нь бол заавал та банкнаас зээл олгож байгаа банк нь та орон сууц авахдаа өөрийн барьцаа хөрөнгөө заавал даатгуулсан байгаарай гэсэн шаардлагыг тавьсны үндсэн дээр шинээр орон сууц худалдан авч байгаа хүмүүс маань даатгал та байр орон сууц анх худалдаж авахдаа авдаг гэсэн үг. Тэгээд энийг хүн болгон сайн мэддэггүй. Яг орон сууцны даатгал маань надад байгаа билүү? Эрсдэл учирсан тохиолдолд би даатгал руугаа хандах билүү? Ямар даатгалтай байгаа вэ гэдгийг сайн мэддэггүйгээсээ болоод даатгалын бүтээгдэхүүн үйлчилгээгээ авч чаддгүй өнгөрөх. Өнгөрсөн тохиолдолд мэдснийхээ дараа очиход даатгалын тохиолдолоос хугацаа нь хэтэрсэн байх гэсэн асуудууд үүсэж идэг. За, орон сууцны даатгал сэдвээр ярьж байгаа учраас сонсогчид бас асуух зүйлүүд байх юм бол Facebook нүүр номер үзэж байгаа үзэгчид бас асуултаа ирүүлж болно гэдгийг та бүхэндээ тоолгоё. За, орон сууцны даатгалд хэрхэн яаж хамрагдсан тухайга орон байраа худалдаад авчлаа шүү дээ, тийм ээ? Тэр тохиолдолд хэрхэн яаж шалгахыг хаанаас мэдэх юм? За, яг тухайн амьдарч байгаа байраа эргүүлээд ч юм уу даатгал байхгүй бол даатгал хийх боломж байд юм уу? За, шинээр байр худалдаж авсан бол та ямар банкнаас, ямар санхүүгийн зээл авсан газраасаа өөрийн худалдаж авсан байраа даатгалтай хэсгийг тодруулна. Хэрв та даатгалтай байна гэх юм бол та ямар нэгэн эрсдэл гарсан тохиолдолд ямар даатгал даатгацсан гэдэг газартайгаа холбогдоод өөрийн даатгалын гэрээтэйгээ маш сайн уншиж танилцах хэрэгтэй. Ямар нөхцөл би даатгалын тохиолдлоор нөхөн төлбөр авах юм? Миний даатгал би сард хэдэн төгрөг төлөх ёстой юм, тэ? Ямар тохиолдолд би нөхөн төлбөрөө бүрэн гүйцэд авах юм? Ямар тохиолдолд би авахгүй алдах тохиолдол гарах юм гэдгээ маш сайн судлаад тухайн даатгалын компаниас тэр талаарх мэдээлэл бүрэн гүйцэд авах хэрэгтэй. За шинээр зөвхөн бас орон сууц худалдаж авж байгаа хүмүүс зөвхөн даатгалтай байна гэсэн ойлголт бас байхгүй. Энэ бол өөрөө сайн дурын ер нь бол даатгалын хэлбэр. Тийм учраас одоо манай нийт орон сууцнд амьдарч байгаа хүмүүсийн 30 орчим хувь нь хуучин орон сууцнд амьдарч байгаа. Даатгалгүй даатгалын эрсдэл тохиолдсон тохиолдолд бид нэр хэрхэн яаж эрсдлээ бусдад шилжүүл даатгалаар нөхөн төлбөр авах гэсэн бас бодол төрж иж магадгүй. Тэгэхээр тэр хүмүүс маань ч гэсэн даатгалд хамрагдаж болно. Өөрийнхөө хөрөнгийг та хөрөнгийн даатгалаар даатгуулж болно. Бүр компани өөрсдийн гаргасан орон сууцны иж бүрэн даатгал гэсэн тусгай
гаргасан бүтээгдэхүүнд хамрагдчих бас болно. Тэгэхээр зөвхөн шинээр орон сууц худалдан авч байгаа хүн л орон сууцны даатгалд хамрагдах боломжтой гэсэн ойлголт бол байхгүй. Хүн болгон өөрийнхөө хөрөнгийг аливаа учирч болох эрсдлээс хамгаалаад даатгуулах бүрэн боломжтой. Даатгалын хувь хэмжээний тухайд за шинээр байр авж байгаа хүмүүс бол одоо жишээлбэл 120 сая төгрөгөөр байр авж байгаа гэж бодоход хэдэн хувийн даатгалын компанид өгөх вэ? Даатгал дээр актор тооцоол гэдэг зүйл явагддаг. Актор математикийн тооцооллоор ямар хэмжээний эрсдэл учрахын, давтамжийн тухайн тэр хөрөнгө нь ямар материалаар хийгдсэн гэдэг олон төрлийн тэр шалгуур үзүүлэлтээс тооцоол гаргаж. Манай нийтлэгээр бол нэг 0.15% үнэлгээ буюу нэг яг 100 сая төгрөгийн үнэлгээтэй байр худалдаа авлаа гэхэд жилдээ 150 мянган төгрөг төлөх буюу 0.15% даатгалын хураамж төлдөг гэсэн үг. Тэгэхээр энэ дээр би бас нэг зүйлийг тодруулахыг хүсэж байгаа. Улаанбаатар хотын даатгал компанийн хувьд бол бас тэр даатгалаас арай нэг өөр бас иргэдрүү чиглэсэн боломжит нөхцлүүд байгаад байгаа байхгүй юу? Энэ талаар бас танилцуулахгүй. Жишээлх юм бол танах жилд юу лээ 18 мянган төгрөг төлөх юм боломжтой байгаад байгаа шүү дээ. Энэ юугаараа ялгаатай байна? За тийм. Энэ нь болохоор манай Монгол улс ч бодлоход нэг юу цагаагаарын нөхцөл байдал нь газар хөдлөлтийн идэвхтэй бүс гэж явдаг боловч тэр болгон газар хөдлөлт манад тохиолддог учраас ипотекийн зээлийн даатгал хүмүүс тэр болгон ашиг хүртэж чадахгүй байгаа. Тиймээс манай гаргасан орон сууцны иж бүрэн даатгал гэдэг нь болохоор яг орон сууцнд ихэвчлэн тохиолддог гал алдах, байгалийн эрсдэл буюу дээврээс борооны ус гоожих, засны ус гоожих, сантехникийн эвдрэл гэмтэл гарах, өөрсдийнхөө сансар болгоомжгүйгээс болоод өөрийн байранд болон бусдын байранд хохирол учруулах гэсэн энэ эрсдлүүдээс хамгаалсан орон сууцны иж бүрэн даатгалын бүтээгдэхүүнийг борлуулж байгаа. За энэ бүтээгдэхүүн нь болохоор өөрөө тогтсон үнэлгээтэй, тогтсон хураамжтай. Тэр хураамжаа та сар бүлэн хэсэгчлэн төлдөг. Ийм давуу талтай бүтээгдэхүүн байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг та худалдаа авахыг сонирхох юм бол та эхлээд энэ бүтээгдэхүүн яг ямар эрсдлээс хамгаалах юм, яг ямар эрсдлүүдэд нөхөн төлбөр олох юм гэдгийг маш сайн судлаад тухайн даатгалын газраа өөрөө сонгоо, сайн дурын үндсээр сонгоод даатгалаа хамрагдаад даатгалын нэрийг байгуулж болно. За тэгэхээр орон сууцны министрийн ирсэн тэр тогтсон үнэлгээтэй гэдэг нь энэ нь болохоор 2 сая 500 мянган төгрөгийн үнэлгээтэй. Сархан танай компани өвд шүү дээ, тийм. Манай компани өвд. Сард 1500 төгрөг төлөөд миний саний дурдсан эрсдлүүд учирсан тохиолдолд та даатгалын компаниас нөхөн төлбөрийн үйлчилгээ буюу санхүүгийн хүндрэл ямар нэгэн аливаа нэг хүндрэлд орохгүйгээр нөхөн төлбөр авах бүрэн боломжтой гэсэн үг. За сонсогч бас залгаж шиг байна. 32 утас нээлттэй байгаа учраас сонсогчоо хүлээж аваад хоёлаа ярилцъя. Чихвчээ зүүчих. За. Байна уу? Байна уу? Байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Наад хүнээс чи юм асуулж болох уу? За. За би хуучин орон сууцнд амьдэрдэг юм аа. Энэ байранд 30 хэдэн жил болж байгаа. За хуучин орон сууцнд аль Нэгдүгээр хорооллоо. За тий. Тэгээ энэ байранд 30 хэдэн жил амьдарч байгаа. Тэгээ орон сууц даатгал гээд аваад байдаг юу байрны мөнгөн дээр. Тэгээд дээд айл усалдаад ингээд бүр одоо хачин болгочхоод ингээ хөөцөлдөхдөө орон сууцн дээр нэг комиссгэлүү юу гэлээд тийм юм байдаг. Очноо үзнэ гээл тэгсэн. Тэгээд алгуулчдсан байлээ. За ойлголоо. За баярлалаа. За ерөнхийдөө хуучны орон сууцаа. Тэгээд орон сууцнд бол одоо дээрээс ус алдах иймэрхүү тохиолдлууд байдаг. Тэгэхээр даатгуулсан мөртлөөсөө даатгалын компаниасаа мөнгө гаргаж авч чадахгүй байна л гэдэг асуудлыг ярьж байна. Тэгэхээр эхлээд та өөрийн орон сууцаа даатгалтай хэсгийг шалгах хэрэгтэй. Даатгалтай хэсгийг шалгахын тулд өөрийн харьяа контор эсвэл сууч өмчлөгтэй холбоонд хандаад өөрийн орон сууцныхаа хаягаар тухайн орон сууц даатгалд хамрагдсан хэсгийг тодруулах хэрэгтэй. Хэрв даатгалд хамрагдсан байх юм бол ямар даатгалд аль компанид даатгалд хамрагдсан гэдгээ мэдээд тухайн тэр компани руу өөрөө холбогдож даатгалын тохиолдол буюу тэр гарсан эрсдлээ нэн дээр мэдэгдээд тухайн тэр даатгалын компаниас нөхөн төлбөрөө авах эрх үүснэ гэсэн үг. Тэгэхээр нэн түрүүнд та эхлээд өөрийнхөө даатгалтай хэсгийг мэдээд
аль даатгалтаар гэсэн газар руугаа хандаад тэгээд даатгалын газраас нь тухайн таны дээр эрсдэлээр очиж даатгалын тохиолдлыг шалгаад хохирлыг үнэлээд танд мөнгөний хэлбэрээр нөхөн хэлбэрийг олгоно гэсэн. Тэгэхээр хуучны байрнууд бол саяны сонсогчийн холбогдсноор яг дээврээс ус алдах, дээд айл ус алдах, за энэс болоод хоорондын хэрүүл маргаан үүсэх гээд маш олон төрлийн зөрчилдөөн гардаг. Тэгэхээр энэ зөрчилдөөнийг ямар нэгэн байдлаар хоорондоо хэрэлдэх, хин нэгэн тэр мөнгийг чи буруутай би буруутай гэхээсээ илүү даатгалаар зохицуулах нь хамгийн зөв шийдэл болж явагддаг. Яг одоо бидний сонсогчид таны байр орон сууцны ямар нэгэн даатгал байхгүй бол даатгуулах боломж байгаа. Бүх орон сууцнуудад байгаа гэдгийг бас та бүхэндээ дуулгая. За ингээд дараагийн бас нэг сонсогч холбогдсон баг шиг байна. За сонсогчтой аваад өргөжлүүлээд ярилцъя. Байна уу? За сайн байна уу? Тэр даатгал гэдэг нь сар болгоо асфальтаар байрны мөнгөн дээр 1500 1800 төгрөг даатгалын мөнгө гэж авдсан шүү дээ. Тэгэхээр тэрийг заавал ямар даатгалд ятсан ямар хийдэг. За та жишээлбэл яг байрны мөнгөн аль банкд аль байр уу? Аль хороо дүүрэг байна? Энэ 10 орж цуглаг болсон гэдэг 201 төгрөг бай. Асфальтаар байрны мөнгөн дээр сар болгоо 1500 1800 төгрөг асфальтаар авдаг. Байрны мөнгөөр гардаг. За тэгтээ та бол нөхөн төлбөр авч үзээгүй гэсэн үг тий? За ойлголоо. Гэж асфальтаар авдаг байна. Байрны мөнгөнд. За энэ бол одоо байраас хамаарат бол янз байгаа. Тийм ээ? Тэгэхээр ингээд байрныхаа мөнгөн дээр нэмээд автоматар авдаг мөртлөөсөө эргээд нөгөө нэг тухайн даатгалын компаниас авах нөхцөлгүй эргээд гэр бүл айл бас байж болно шүү дээ. Тийм биз дээ. Нөгөө хураамж төлөөд байгаа мөртлөө өөрөө ямар даатгалтай юм те ямар нөхцөлд авахын гэдгээ мэдэхгүй ингээд бүхэнд л үсэж байгаа. Тэгэхээр нэг юм асуудал гараад байдаг. Даатгал гэдэг маань өөрөө сайн дурын үндсэн дээр даатгалын гэрийг байгуулах хэрэгтэй. Тухайн даатгагчтай. Тэгэхээр эсвэл тухайн дээр харьяа эсвэл контор нь эсвэл бүлгээр нь өөрийн эзэмшлийн одоо 300 оршин суугч юм эсвэл 100 оршин суугчтай даатгалын компанитай тохироод хин нэгэнд өмнөөс нь даатгалын гэрийг нь байгуулад даатгалын хураамж ингээд авдаг тохиолдлууд байдаг. Тэгэхээр харьяа контор нь өөрөө за тэр оршин суугчтай таны орон сууцуудыг болон бид нэр өөрсдийнхээ ая тухтай байдлын үндсэн дээрээс ийм даатгалын газартай ийм даатгалын гэрээ байгууллаа гэдгийг өөрсдөө мэддэх ёстой. Ингээд мэддэггүйгээсээ болоод 1500 төгрөг автоматар авдаг гэдэг нэг даатгал гэхэр авдаг гэдэг ойлголт. Харин тийм байгаа. Уг нь бол бусад орнууд юу гэхээр даатгал өгдөг байх байдал манад бол эсрэгээр явдаг. Тэгэхээр бидний нөгөө нэг даатгалын гэрээ цаан дурын үндсэн дээр даатгагчтай байгуулсан уу эсвэл хин нэгэнд ашигтайгаар хин нэгний өмнөөс даатгалын гэрээ байгуулсан уу гэдгээ бид нар мэдээгүй болоод даатгалын ач холбогдлыг төдийлөн сайн хүртэж чадахгүйгээр эргээд даатгал гэдэг зүйлээ жоохон буруу тал руу нь ойлгох хандлага гараад байдаг. Ер нь бол тэгтээ даатгал гэдэг маань таны самсар болгоомжгүй эсвэл гинтийн давуу төшгүй ч юм уу самсар болгоомжгүй эрсдэл учирсан тохиолдолд санхүүгийн хүндрэлээс гаргаж өгөх хамгийн том гарц гэдгийг ер нь хүн болгон мэддэг байх ёстой гэж миний бодлоор одоо ойлгож байна. За Монгол улсад бол ганцхан налбан журмын даатгал байгаа шүү дээ. Жолоошоо хариуцсан даатгал гэдэг зүйл байгаа. Бусад орон сууцнуудын тухайд бол энийг бас иргэд олон нийт маань өөрсдөө бас тухайн контороосоо тухайн компаниасаа бол бас заавалж ашиж асууж тодруулах хэрэгтэй байхаа. Тэгээд гэрээ хэрхэн яа шигдсэн? Таны гэрээний хугацаа үргэлжилж байгаа юу? Та төлөлтөө яг тухайн сар бүртэнд бас хийж яваа юу гэдгээ бол даатгалын компанидор очиж судлах хэрэгтэй байх. Гэрээгээ бас эргэж хэдийн хугацаа гэрээний хугацаа одоо жишээлбэл ер нь даатгалын компани болгондор өөр байд юм ба. Танай компаниуд бол 2 жил болоод нэг өөрчлөлт гэж хэлсэн шүү дээ. Ердийн даатгалын компаниуд болохоор 3 хүртэлх жилээр даатгалын гэрээг байгуулж болно. Хугацааг болохоор даатгагчтайгаа өөрөө харилцан тохирч даатгалын хугацаагаа тохирдог. 1 жилээр даатгалын гэрээ байгуулах уу, 2 жилээр байгуулах уу? 1 жилээр байгуулах юм бол хураамж нь хэд байх вэ? 2 байх юм бол даатгалын хураамж нь хэд байх вэ гэдэг. Тэгэхээр нэг ийм асуудал гараад байна. Одоо саяны хүн маань автоматар ингээд аваад байдаг гэдэг. Аваад байдгаа мэдчихэж байгаа юм чинь энэ мөнгийг би юунд төлж байна? Энэ төлж байгаа мөнгө эргээд надад ямар ашигтай, надад ямар тустай зүйлд би төлөөд байгаа гэдгээ өөрөө лавлж мэдэх хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө нэг даатгагч ч гэсэн сайн
даатгалагч надаа нөгөө мэдээллийн бүрэн зүгт өгөөг учраас ингээд аваад байдаг. Даатгалагч маань ч гэсэн өөрөө төлөөд идэг гэдгээ мэдээд идэг мөртлөө хэрхэн яаж авах уу гэдгээ бас даатгуулагчийн өөрийн үүрэг байгаа. Тэгэхээр тэрийг маш сайн мэдэж даатгуулах хэрэгтэй гэсэн. Би даатгал айл бүтээгдэхүүнээс гэрэн дээр тэр чинь бүгдийг заагаад өгсөн байгаа шүү дээ. Нэг талаараас нэг давуу тал байна. Төлдөг гэдгээ мэдэж ийн гэдэг чинь бас даатгалтай гэсэн үг. Тэгэхээр та тэрнийхээ ач холбогдлыг ямар даатгал хэрхэн яаж төлөөд байгаа, ямар эрсдлүүдээс би орон сууцаа хамгаалах юм гэдгээ мэдээд тухайн эрсдэл гарсан тохиолдолд энэ дөрөв даатгалын компанитай мэдэгдээд нөхөрлөл барах хэрэгтэй. Та үнэхээр хураамжаа төлж байгаа даатгалын гэрээ байгуулсан, даатгалын тохиолдол болсон тохиолдолд даатгалын компаниуд таны нөхөрлөлийг олохгүй байх ямар ч үндэслэл байхгүй. Тэгэхээр та өөрөө энэ талаараа тодруулж мэдэх нь бас даатгалагч бидний бас үүрэг байгаа. Нөгөө талдаа ч гэсэн даатгагчийн бас даатгуулагч нартай ямар эрсдлээс хэрхэн яаж хамгаалаад таны хураамжийг авч байгаа гэдгийг бас мэдэгдэх хэрэгтэй. Тэгэхээр даатгагч даатгуулагч маань аль нь бас үүргээ төдийлөн сайн гүйцэтгүүлэхгүй байна л гэсэн үг. За бидний үзэж байгаа үзэгч дундаас битээр бол дандаа орос улсны даатгал ярьсан. За хашаа байшин даатгуулж болох уу? За 5 хантай гэрийг шилбэл даатгуулж болд юм гэсэн асуулт ирсэн байна. Сонирхолтой. Болно. Зөвхөн орон сууц даатгах гэсэн ойлголттой байж болохгүй гэд бид хоёр дөрөв нэрэн ихэнд ирсэн. Зөвхөн шинээр орон сууц авч байгаа даатгалтай байна гэсэн ойлголт байхгүй. Хуучин орон сууцтай хүн ч гэсэн даатгалын гэрээ байгуулж болно. За гэр хашаа байшингийн даатгал хүртэл байгаа. Бас хэсэгчтэн төлдгөөр байж болно. Эсвэл үнэлгээгээ даатгахтай та 5 хантай гэрээ 2 саяар үнэлээд за галын эрсдлээс, байгалийн эрсдлээс хамгаалаад 1% даатгуулъя гэд жилийн 100 мянган төгрөг төлөөд таны эрсдэл гарсан тохиолдолд 5 хантай гэр магадгүй шатаад дуусахад та даатгалын газараасаа 2 сая хүртэлх төгрөгийн нөхөрлөлбөр авах бүрэн боломжтой гэсэн үг. Тэгэхээр зөвхөн орон сууц гэж ойлгохгүйгээр даатгал гэдэг зүйл таны эд хөрөнгө, аим нас, эрүүл мэнд даатгуулж болох бүхэл төрлийн одоо үйлчлэгийг даатгалаас авч болно гэсэн үг. Одоо иргэд биш үү тийм ээ? Даатгуулчаад даатгалаас мөнгө гаргаж авах гэхээр яг юунд дэр хацаад юунд дэр удаад байгаа юм. Юунд болохгүй байгаа юм. Тухайн даатгуулагч юусоо хариуцлахгүй байдлаасаа болж нэг удаа даатгуулчаад алга болцсон байгаа дээ нү? Аль эсвэл даатгалын компани дээр одоо ямар нэг зөрчил байгаад байна уу? Энэ дээр бол иргэд их бухимдаад идэг байхгүй. Даатгал гэдэг маань яг нөгөө нэг гэрээн дээр явагддаг, гэрээний харилцаан дээр явагддаг, харилцан тохиролцож гэрээ байгуулж явагддаг зүйл болохоор даатгагч даатгуулагч хоёр миний түрүүний ярьсан нөгөө нэг үүрэг гэдгийн аль нь маш сайн ухамсарлах хэрэгтэй. Яг тэр гэрээн дээр саны одоо би Монгол гэр дээрээ би зөвхөн галын эрсдлийг даатгалаар даатгуулъя гэд 2 саяар үнэлүүлээд даатгалын гэрээ байгуулчихлаа. Гэтэл хавар хүчтэй салхишуур болоод гэр нь нураад очлоо. Тэгэнгүүт тухайн хүмүүс за би даатгалтай юм чинь одоо даатгалаасаа нөхөрлөлбөр авна гэсэн ойлголттой явж идэг. Яг очиод нөхөрлөлбөрөө бүрдүүлээд за ингээд нөхөрлөлбөр авъя гэхээр даатгалын өөдөөс нь ямар хариу өгөх вэ гэхээр та зөвхөн манай галын эрсдлийг сонгосон байна. Байгалийн эрсдэл сонгоогүй учраас энэ тохиолдолд даатгалын нөхөрлөлбөр олох боломжгүй гэдэг. За яг тийнийг бас ойлгох тий. Тэгэхээр тухайн даатгуулагч маань өөрөө даатгуулсан л гэж ойлгоод байгаа. Яг ямар эрсдлээс би даатгуулсан яваа вэ гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр даатгалын эрсдлүүдийн сонголтуудаа та маш сайн зөв тодорхойлоод анх гэрээ байгуулахдаа салхитай газар байдаг бол салхинд миний гэр хийсч магадгүй гэж бол та эрсдлээ байгалийн эрсдлийн сонгоод галын эрсдэл байгаа бол галын эрсдлээс сонгоод за өөр одоо үер усных ч юм уу те бусад эрсдлүүдээ сонгох та яг эрсдлээ яг зөв сонгож иж яг тэр эрсдэл учирсан тохиолдолд даатгалаас нь нөхөрлөлбөр авна. Тэр эрсдэл учирсан байхад даатгал ямар нэгэн байдлаар танд нөхөрлөлбөр олохгүй байх ямар ч үндэслэл байхгүй. Тэгэхээр анх гэрээ байгуулахдаа та өөрийн ямар эд зүйлээ хэдийн хэмжээгээр үнэлээд ямар эрсдлээс хамгаалаад даатгуулах гэж байгаа гэдгээ маш сайн судлаад даатгагчтай гэрээг байгуулах хэрэгтэй. За баярлалаа. Битэрийн нэвтрүүлгийн цаг бас өндөрлөх тийшээ хандж байгаа учраас яг өнөөдөр битэрийн нэвтрүүлгийг сонссоод ер нь даатгуулъя гэж бодож байгаа хүмүүс хэрхэн ямар материалыг яаж бүрдүүлж өгдөм бэ? Яаж даатгуулах вэ гэдэг дээр хоёлаа хариулт өгөөд өнөөдрийг нэвтрүүлэг өндөрлөе. За орон сууцны даатгал ирсэн чи би орон сууцаар яриад. За тэгэрч тэ. Орон сууцны даатгалаар та одоо нөгөө нэг
одоо энэ цар тахлын үеч гэдэг юм уу, энэ цар тахлын үеийг биднэрт бас нэг дараагийн алхам руу бас хөтлөөд байгаа. Заавал даатгагч, даатгуулагч хоёр нүүр тулж иж биш. Одоо харилцаа холбооны хэрэгсэл, Facebook, утсаар болон чатботоор тэ та байгаа газраасаа даатгалын гэрээг байгуулж болно. За таны даатгалын гэрээг байгуулсан тохиолдолд Монгол шуудангаар бид нэр эсвэл таны өөрийн мэйл хаягаар бид нэр даатгалын гэрээг 1% танд хүргүүлж өгч болно. Тэгэхээр та өөрийнхөө даатгуулахыг хүссэн орон сууцнаасаа тухайн эрсдлээ сонгоод ямар компанид ямар үнэлгээтэйгээр би орон сууцаа даатгуулах вэ гэдгээ маш сайн сонгоод тэгээд та тэр газартайгаа холбоо бариад даатгалын гэрээг өөрийнхөө байгаа газраасаа даатгалын гэрээг байгуулах бүрэн боломжтой болсон. Тийм. Тэгэхээр та бүхэн бас өөрийн орон сууцнд ихэвчлэн учирдаг дээврээс борооны ус гоожих, сантехникийн эрсдэл учрах, өөрсдөө хариуцлага алдах гээд маш олон эрсдлүүд орон сууцнд учирдаг болохоор та түүнээс сэрэмжлээд өөрийнхөө орон сууцныг бас орон сууцны даатгалд хамруулаарай гэж бас та бүхэндээ зөвлөмөр байна. За ингээд энэ удаагийн нэвтрүүлэгтэй хамтдаа байсан эрхэм сонсогч та бүхэндээ баярлалаа. За өнөөдөр бол бид орон сууцны даатгал сэдвээр сонсогчтой мэдээлэл хүргэсэн. Нэвтрүүлгийн студид Улаанбаатар хотын даатгал компани даатгал хариуцсан захирал мөнх базар хүрэлцэн ирж сонсогчтой мэдээлэл хүргэлээ. За иргэд бол бүгдээрээ бас орон сууцаа даатгуулж байгаарай гэдгийг бол бас нэвтрүүлгийнхаа төгсгөлд иргэд олонний та бүхнийгаа бас уриалгах байна. Ягаад гэхээр альва нэгэн эрсдлээс бол өөрсдөө урьдчилан сэргийлэх хамгийн том алхам бол даатгал байдаг учраас одоо тухайн байранд 2 сая төгрөгийн хохирол учрлаа гэж бодоход өөрөө шууд гаргаж өгөхөд хүндрэлтэй байгаа тохиолдолд даатгуулснараа бол та даатгалын компаниас ингээд гаргаад өгчих ийм боломжтой зүйлүүд байдаг учраас даатгалын бүтээгдэхүүнүүдийг сонирхож за мөн одоо орон сууцаа даатгаараа гэдгийг бол та бүхэндээ хэлэх байна. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамтдаа байсан эрхэм сонсогч та бүхэндээ баярлалаа. За урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн мөнх базартаа маш их баярлалаа. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн. За баярлалаа. Мөнгөний мод нэвтрүүлгийг хүлээн авсан сонссон сонсогчдоо баярлалаа.